сүрлэг уус тэгэл одоо тэнд байгаа ан амтэн ургамал мод тийм ээ энэ бүгдийг одоо гоёд чи ингээд ер нь монголчууд нүүдчэн ард өмч ингээд байгальд хийтэйгээ орох тэднээсээ юм сурч ингээд амьдэрч ирсэн учраас тэднийг ингээд бас ингээд харагдаж тэднийг айлхаар одоо бас ингээд муу муха харьцаад ингээд устгаад өгөө болгочих юм өгөө болгочихгүй байх юмсан гэдэг үүднээсээ гэж би ойлгоод байгаа шүү дээ. Ингээд ингэж аргалж ирсэн байл та. Ингээд энэ чи энэ тууд үлгэрийн чинь сонсож өссөн хүүхдүүд одоо яаж одоо тэр усруу үнсээгээд усна одоо ингээд янз бүрийн холдог хог орноош хаяад байгаа хэрэг тийм ээ. Тэгээ энэ бол тэр энэ манай энэ алтан ураг хоочдын үе удамд амж ирсэн энэ туул хайлах алтайгаан багтах юм. Тэр яст цар шитал одоо шууд холбоотой гэж би бодож байгаа. Бидний саний зураг авсан газар бол одоо Алтан Урангийн туулч одоо Жилкэр гэж их домогт туулч байна. Тэдний одоо үе үеийн удмын хүүхдүүд одоо туул хайж байгаа. Та хамгийн сүүлд хэч 5 төвийн хүүхд туул хайж байна. За тэгээ одоо бидний сайн мэдхээр бол 3 төвийн туул одоо Алтан одоо алдар туулж өрийн сорилт авирмад гээл одоо манайхан бүгд эрэ мэднэ. Энэ бүгд бол одоо ингээд үе дамжин уламжлагдсан гэж туул хайж Алтайгаа магтж ирсэн цай харагдчих. Ингээд шүн харж ах чинь тэр Алтан өндөр дөрөв 2000 гаруй метрийн өндөрт ингээд байж байгаа шүү дээ. Одоо ингээд бүгд ингээд одоо туул хайлгалтаа магтах ингээд сонсгоор үзгээр ирсэн. Одоо холойрын хүмүүс хуржээд гэртээ цогдорцсон гадуур мална гадаана ингээд байж байна тий. А тэгэл гоё гэрийн одоо яндангаас утаа ингээд сонглоо цаана насруу өндрөө ингээд мал ингээд хажууд нь хөдөлцөн. Тэгэл тэр цаана гэр дотор ингээд дүн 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 тандара гадгалаг гоё сонсдод байгаа юм да. Харахаар ингээд их гоё тийм үлгэрээ. Гэхдээ нэр ята яг ийм байх юм биш. Тэгэл ингээд яваал ингээд ороод ингээд хаалаа голгол орохоор чинь тэгэл тэр шинэ юм бүдэх. Тэгэл ингээд гэрэлт ингээд тэр хоомерт нь яг яс жайгийн дагуу туулж ирээд суудсан хажууд ингээд өнгөчүүд суудсан энэгээр ингээд эмхтэй чүүд энэ тэр энэ талаар ингээд ирчүүд суудсан дээр анхааралтай сонсцоодсон үүгээр тийм үлгэрийн юм шиг байхгүй Одоон жил Алтан нуруу нутгалж ирсэн Алтан уран хаашууд Монгол улсааны төсөв бүлгүүдээс ялгарах хэд хэдэн онцлогтой. За энэ онцлог дотроос соёлын хувьд 3 гол зүйл гол дотож харагддаг. За 1-дүгээр нь баатарлын туйл, 2-дүгээр нь суурын суур хөгжим, за 3-дүгээр нь сүрэ харава. Өнөөдрийн хүртэл
туйл цуурын зэрэгцээгээр сурын харвага хадгалж ирсэн ийм өвөрмөс оюуны соёлтой ахуй амьдралтай арт юм аа. Ян зүрийн зорилгоор туйл хайлтыг жишээл одоо мал сүрхт ариун болох ч гэдэг юм уу, өвчин золонгоос ангижруулах, үр хүүхдтэй болох. Одоо нэг одын бас тийм одоо юу гэх юм бэ, шашинг дараач юм дээр бас тийм бөө маягийн тал руугаа бас нэг бөө гэхээр үу тийм маягийн тийм зан өгөл байтал та. Тэгээд ингэ социализмын үед бол энэ бол хориотой байсан. Манжин одоо амбнаас ховд хотыг чөлөөлөх байлдаан 1912 оны тийм ээ. Одоо бүх монголчууд алдсан. Хаалх одоо торгуу захчин өөл дөрвүүд одоо харчин ч гэдэм үү. Одоо мундаг баатарууд нөгөө. Тэгээд бүр тувааж хурдлаа. Ингээд бүх монголчууд оролцсон энэ одоо ховд хотыг чөлөөлөх энэ дайнд ерөнхий давшалт Симота энэ орхотод парчин туулж туул хайжсэн юм шүү дээ. Баатар. Бум эрдэнэ гэдэг баатарлаг туул. Тэгэхээр баатарлаг туул хайлгаар тэр үеийн нөгөө баруун Монголын цэргүүд одоо сарм артууд тэр туулаа сонсоод явж байгаа. Сэтгэлийн одоо асар их хүч авдаг юм байна л та. Хоёрдугаар одоо ингээд энэ дайнд одоо бид ялнаа одоо алтаа даатгачлаа чи гэдэг юм бүрэн итгэл үнэмшилтэйгээр тэр байнд орлог юм байна. Тэгэхээр парчин туулж бол тэгж бомбитник хайлаад тэгээд одоо монголчууд одоо маш их зоригтой яадаг ингээд бичсэн байх юм байна. Одоо чимээг бол сойнорхоо дуулж юм сойнорхоо одоо чимээг суух тусам одоо тэр кино хоол төвшөрөн дүү сайхан гарна. Сойнорхол муутай болсон бас тааруу сууж байгаа усуд тийм үчиртэй.